эргэд олон байгаа ч сүүлийн нэг жил орлого байсан бизнес эрхлэгчид банкны шалгуур тэнцэхгүй байгаагаа тайлбарлаж байна. Бодит байдал дээр ямар асуудал тулгарч байгаа тухай бид сурвалжлаа. Иргэн хандмаа 2018 оноос сангийн архинд гүргийн 2 дугаар хороонд оюумл бүтээгдэхүүний энэ үйлдвэрээ ажиллуулж эхэлжээ. Эднийх урамлын гаралтай бүтээгдэхүүн ашиглан эрүүл мэндийн тэр ойж борлуулдаг байна. Тэрээр саяханаас 3% хүүтэй бизнесийг дэмжих зээл хамрагдахаар хитгэдэн банкнд хүсэлтээ гаргасан ч авч чадаагүй байна. Учир нь банк сүүлийн 6 сард орлого нь тасалдсан гэдэг шалтгаанаар зээл олгохоос татгалзжээ. А банкнд болохоор та мэдээж нүд төлөгч байсан ч та сүүлийн 6 сарын орлого байх ёстой гэж байгаа байхгүй. Энэ чинь бол ковид үед бид нарт гарааны яг ийм нөгөө тэр үед чинь ажиллаж байсан ч гэсэн нөгөө одоо ахуй эргэлтэний барааны лангуунууд хаалттай байсан. Хүнс нь бол ажиллаж байсан гэхээр бид хэдийн нөгөө нэг хийж байгаа бизнес чинь орлого орж ирэхгүй болохоор энд чинь бас л нэг хаан гараад ирж байгаа. Тэдний бүтээгдэхүүн нийслэлийн сангийн архинд гүргийн шилдэг брэндээр шалгарч Японд экспортлох шалгуурт тэнцсэн байна. Гисэн ч сартахлын улмаас ажиллан бас л хоошилжээ. Өнөөдрийн хувьд тэдэнд хөдөлмөрдөж хөлдээр нь босгосон бизнесээ авч үлтгэнэл чухал болж байна. Иймээс засгийн газар бичил бизнес эрхлэгчдийг дэмжих бодлогоо дахин нэг эргэж харахыг хүслээ. Японд айгүй их судалгаа хий тэмээлээ л да. Хоёр чудаа бид нартай ирээд консалтинг хийгээ явдیں۔ Яг тэгжээдлэн ковид таараад бидний бүтээгдэхүүн гадагшаа гарах юм бол боломжгүй болчихоо. Бид нэр энэ одоо татвараас ингэж хөлөөлөж гэдэг юм уу? Тэр цаагаур нэг тийм бодлого байрж жижиг дунд үйлдвэрлэгчээ дэмжиж өгөхгүй бол бид нэр энэ дарамтнаас юрдээс гарахгүй байна. Яг тэгэхээр би ингээл нэг дэр үйлдвэрлэж энэ жижигхэн дэр бүтээх гэж бид нэр өөрийн гэсэн энэ одоо даав гэхэд л бид нэр гайлаар нөт дамжсан бүтээгдэхүүн авчихаа штэ. Бид ингээ юм хийж чаддаг хүмүүс нь уцраад тэшүүл гэж хэлмээр. Аж ахуй нэгжүүдийн орлого буурсан өнөөдрийн нөхцөл тэднийг дэмжих чиглэлээр ямар бодлого ирж байгаа талаар дүүргийн удирдлагуудаас тодруллаа. За сонгийн архан дүүргийн жижиг дундынхан маань бол өвөр Монголын 2-3 хоттой бас бизнесийн чиглэлээр жижиг дундын чиглэлээр хамтарч ажилладаг бас манай сонгийн архан дүүргийн одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэгч маань очиж одоо бас үзэсгэлэн худалдаа хийж борлуулдаг байсаа энэ дээр л одоо яг нь ковид толгойгоор л хүндрэл үүссэн байгаа. Сонгийн архан дүүргийн одоо тамгын газар болон энэ жижиг дундын дэмжих төвөөсөл ерөөсөө энэ борлуулалт нэр нь онцгой анхаар чөлөө ажлыг одоо зохион байгуулж байгаа. Үе шаттай юмнууд нь явж байгаа. Сонгийн архан дүүргэд 2500 орчим жижиг дунд бизнес эрхлэгч байна. Дүүргийн жижиг дунд бизнес эрхлэгчдийг дэмжих мэдээлэл сургалтын төвд зээлийн шалгуурыг үеийн хатан болгох хүртээмжийг сайжруулах талаарх санал хүсэлт хамгийн их ирж байгаа юм байна.